Инхт үе. Иргэн гавыг нь 2008 онд Boston International уулуурхан компаниг байгуулж, 2010 онд Хятад улсын иргэн Улаантай хамтарч ажиллах гэрээ байгуулж, ашигт мултамлын лицензээ эзэмшүүлжээ. Энэ хугацаанд байжуулах үйл хөдлөлийн ашиг хүртэх ёстой байсан ч гэрээ байгуулсан Хятад улсын иргэн гэрээний зас үүргээ биелүүлэхгүй цогтгохсон байна. Үүнээс үүдэн иргэн гавыг нь хууль эмнэлтийн байгууллагад хандсан ч өөрөө буруутгагдж эхэлсэн талаараа мэдгдсэн юм а. Бичиг баримт дандаа хуурамч хийгээ. За энэ Хятад улсын иргэн үйлч ухаа гэдэг одоо Монголын улаан гэдэг нөхөр үе. Тэр би одоо асфальтныхаа лицензийг алдчихад одоо ингэ 5 жилдээ явчихсан. Тэрээр 5 жилийн хугацаанд цагдаа прокурорын үүдийг сахиж ямар нэгэн шийдвэр гаргаулах гэж явсан ч түүний асуудлыг айж газар хүлээж аваагүй нэ. Хятад улсын иргэн улаан манай улсад 10 гаруй жил болж байгаагаас гадна хуурамч бичиг баримтаар эмнэлгийн үйл ажиллагаа эрхэлдэг гэдгийг тэрээр хэлж байсан. Хамгийн гол нь энэ байдлыг мэддэг хэрнээ хууль эмнэлтийн байгууллагууд юу ч хийхгүй байгаад тэрээр гомдлоо байгаагаа уучраллаа. Эрүүл мэндийн яам. Прокурор цагдаагийн хүмүүс бүр энтэй хамтарч ажиллаж байна бүр. Улсын ерөнхийлөгч байсан хүний барьж байгаа шоронд хийчихсэн шүү дээ. Цагдаагийн дарга байсан өдөр амралт генералыг бас шоронд хийхдээ урамдаа нартай хийгээ үзтээ. Тэгээ тэр хүмүүсийг хийгээд байгаа мөртөө энэ Хятад улсын иргэн яагаад вэ? Тэнгүүд ард нь би ойлгох зүгээр бям цогтгож улсын ерөнхийлөгч орж төрөх бям цогтгож хүм бай. Энийг би чихээрээ сонсож хоёр чихээр. Би бүр гайхсан. Улсын ерөнхийлөгч орж прокурор хүн тэгж яриад нэ гэж юу гэсэн үг вэ? Тэдний талд байгаа байхгүй юу? Нат одоо баримт байна. Тэр хүний юу нэ гэрч байна. Тэгэхээр би одоо айх юм байхгүй. Одоо би эцсийн хүртэл үзэн. Одоо миний хамгийн эцсийн хугацаа. Бүх шат шатны прокурор миний хэрэг шалгаагүй хэрэгсэх болгосон. Одоо ганц эцсийн юу нь улсын ерөнхий прокурорд гомдол гаргахаа одоо би барьж явж одоо шууд авчих өглөө. Ямар хүнтэй ингэж өнгөрсөн 5 жилийн хугацаанд асуудлаа шийдэхин тулд олон газар хандсан ч нэг бол хэрэг нь хаагддаг эсвэл өөрөөр сэжигтнэр татагддаг байна. Тиймээс энэ асуудлын учрыг олж чадах улсын ерөнхий прокурорт хандах ёсноо мэдгдсэн юм а.